асуу сайн байна уу? Сайн сайн байна уу? Хотын сургуулийн хүн ч өөр юм аа. Морин дээр хүртэл бүжиг хийж явах юм да. Та хоёр сайхан хурга зөрүүлэхдээ амаргийн жижиг тоглож болсон юм чинь. Би морин дээр бүжиг хөдлөн сонсож болохгүй дээ. За болилтоо чи. Та хоёр ч жижиг өргөжлүүлсээр л явах шиг дээ. Болилтоо. Яг юм бэ? Би л готорт үлсүүлсэн бол ичхэн айлгаа гайхуулж явах байсан юм. За одоо тоглосон юм. Төв сургуульд явах хүүхдүүд илгээлтийн эцдэг урьж байна. Намайг та хоёрт хэл хөрөх гэсэн. Отоо? Та хоёр заавал очиорой. Очно. Баяртай. Солонго чамд их сайн юм аа. Тийм байлээ гэж яах вэ дээ? Хондон толгойт минь өртөлөн хайрлаарай. Алуу. Хишиг үйн хайрлаарай. Осом. Эхээсээ сад чадахгүй байгаа юм амттыг хүлээж авлаа шүү чи. Хичээн шүү хичээн. Энэ хорогонод царцаа чангахан дуурахад л үргэн. Битхи хашид тасгаара. Бэрэг болчихдг юм шүү дээ. Дандаа салхи сөргөөж бэлчээж хүйтэн усаар нарсалж явах. За тэгээ туугаж явдаг хүм. За за. Залуучуудын хороолын клубт уулзалттай дараагийн бичлэгтэй. Энд ерөөсөө ажил тасрахгүй ма. Та нара дуулсан бах. Дээр үед улсын сайн малчин гэгдэж явсан. Одоо авраг малчин. Ёстой ясны малчин дамбугаа хонион дагаж яваад бэлчээртэн унаж сандаргал. Эмчийн эрдэм эмийн санаар л торгож үлдлээ л дээ. Ийм сайхан буурлуудын уламжил дарга ажиллагааг өвлөж явах улсвал баараагүй та нар байна. Хичнээн мэрэгэн ухаан, бодол санаа энэ настан буурлууд байгааг хэмжихийн аргагүй. Ийм учраас та нарыг настан буурлуудынхаа үгийг эрдэм гэж үзэж баараагүй эзэмшин хэрэгжүүлгэж заях байна. Шатов аваргаас асуух юм байна уу? Хинд ямар асуулт бай?
Найз энэ малчин болгож байгаа шүү дээ. Өө тийм үү? Тийм ээ. Одоо яа гэх вэ? Юмиг анханаас нь л амар хэлбэрт бодож буруутсан хүн л дээ. Зөрөө зөрөөд би хайчих юм лээ дээ. Сургуульд орё гэхээр шалгалтын дийлэхгүй юм. Энэ хороололд хончин болох ч яах вшүү. 7 хоногоор ээлжид тони хариулч 2 ээлжид. Бүтэн хагас сай дээр бүжиг наадан болно. 90 аятайхан газар шүү. Марлама. Аав чи бирайгүй. Тарха. Чи бүжигэнд орох уу? Хитэ хонь маань эцүүдж байгаа бах. Уулзал тусгаар буцна. Хороллынхны чинь энд амарч ажилласан яваад очихоор отод байсан зөрөөд ирдэг юм байна. Отрыхан ирлээ. Ой, отрыхан гэнэ үү? Айдаа залууса, бүжгэндээ орцгоогоорой. Сандал суудлаа янзалцгаая. Айтайхан ч юм уу? Лав халуустай юм байна. Аха. Даг шүү. Араа болохоор телевизэр үзнэ гэж. Отрыг орцгоогоор. Ер нь юм юмтай газар да. За бүжгэндээ орох уу? За таах. Хүй салангуй. Чиний малчин болно гэдэг чинь зөв үү? Гол мөргөл ажил шүү дээ. Надад бол дэндээ төсөө ажил юм да. Шадвага одоохондоо яах вэ гэж авсан байх. Хүүний жил ирнэ үстэй. Тэгэхээр л за баяртай гинэц. Согоо нуу да. Бүжгэдээ орохгүй яага. Ранрын бөөг хүслээ. Яста яста орцгой. За орох уу. Ямар ч гэсэн бүжгэлээд аваа. Өгжөн тоглоом тоглох. Одоо ингэ үжил. Дараа нь илгээлтэн эзэн цэцэг дулан дуулна. Цаадах чинь дуулах нь. Тийм үү? Би дуудах хастаа. Хүүш чич арахгүй юу хийж байгаа юм бэ? Одоо хорлоо. Та чинь намайг дуудаад байна гинэ айлээ. Би чамайг хүлээж явах уу яах вэ? Өөрөө л мэд. За за явлаа. Эй, та хоёр хөвөл яваа. За хүмэ. Чи чинь мэддэг ма. Ма. Баярлалаа. Марлма. Хоёлаа жоохон бүжгэлчээд хамтдаа харья л да. Гүй. Найд нь аав цанаа зовоод юм. Чи яг тийх жоохон бүжгэлж байгаа л уч. За. Гэнт хургийн ялгчхаар эхийн дэлэн чинээд байж магадгүй. Нэг хоёр сайчих юм бол сайхан болно да. Чи чин ч овоо сайчих гэдэг юм байна да. Гэхдээ ч марлмаа гэчиг ан гүйцэхгүй л тээ. Тэр чи эмгтэй хүн чин. Би сайхан бол гам батхаас дутхгүй. Гүй ерөө за тэгвэл хувин авцраад нөгөө талаас нь сайчих. Аа, марлмаа гэж чинь ирж явах. Хүн ер нь юухан сурсан хэрэг болдгийм шиг да хүүхэн.
сурсан юм ердөө илүүднэ гэж байхгүй. Та гурав маань дажгүй шивтэй. Дажгүй. Дажгүй, дажгүй. Та хурал ном тагаа сайхан болов. Оо, сайхан болсон. За, аволч. Ава, утаггүй цэрэг халагдах гин. Чихэн чимэхтэй л сураг байна. Цэрэг халагдаж байхад хоёулаан гүүгээ мартаг хэрэгээ. Зэл гатс маань үлжийн дээр байгаа. Тэгээд ч хүн бүлгүү чадах юм уу та аваа? Энэ хоёр вороо сахуулаад бидэн туслах хүн ер нь хаан мундах вэ дээ. Оо, сага дуусч уу? Дуусчихсан. Овоолто. За, хоёр ванд минь. Хэрм залгилч хад хад үзтээ. Хад шиг хантаа ирсэн хангай шиг хоёр хөлөгч нь сүйд болох шиг байна да. Оо, аава. Хөхингэрт өвлжө бариулсан манайх их тэнд өвлж гэж байна лээ. За, тэгвэл очиж үздэг хэрэг. Харин таныг чадвал маргааш үдээс хойш очиорой гэж нэгдлийн дараа хэлүүлсэн. За. Наати сармаст амтны бараа хараагүй юм шиг дандаа л хөөхд зодож идэг шүү. За, за, би тгий үглээд бай. Зодуснаас муудна гэж юмэр байдгүй. Орил жилл байг. Чи бидний зодсон. Багач аа? Чи тавьчихлаа. Зодсон. Дандаа зодох юм. За, сайр. Юу болоо жавтыг хөтэй? Савл хийвэл сагалт айл руу гүйчээд байх юм? Айл аймаг улс чинь бие биедэн орж гарч ийлгүй яах вэ? За, энэ чинь. Энэ миний шав. Нэгдлийн даргын дүү. Оо. Намаг дагаж хончин болно гэж байгаа. Сайн байна. Динжив дарга яриад байсан охин байх нь. За, үнс. Цэрэг халагдаж байгаа гинэ. Хүү маань удахгүй ирэх нь дээ. Яашгүй дээ. Ятва. Оо. Сумын төв шинэгэр авчирыг. За, тэгье. Чамгүйгээр бүтэг ажил гэж эдэнд байх юм биш үү? Шинэ гэрээ хэзээ ярих юм бол та? Харин. За, энэ өвлж оч уулын ороод авсан хоёр талаар нь ороосон гурван салхины цохилттай газар юм да. Энд малиат хэсэг. Тэгэл одоо яах вэ? Жаахан өксүүлээд барьчих бол болмоор л юм. За, дарга минь. Хашаа хороогийн чинь цагийн хатууд хэрэглэхээс биш. Халуун зунаарч хамаагүй малаа хашиг гэж барьтгүй ба. Мал гэдэг жавар сөрж, өлчирж, үснийхэн галыг сэргээж өвлийхэн хуйгийг олж явдаг юм. Тэгтэл та нар хашиж бэгэн сэр багал өндийлэгч юм. Малыг хайрлах сэтгэлгүй бол юу ч бариад нэмэргүй шүү. Гэтэл та чинь таанзалхаас өөр юм мэдэхгүй хэдэн хүүхдэд хороолол энтергээд юу ч бариад өгчихв гэ. Залуу улс чинь бүжиглэж хөвж өмдөлгүй яах вэ багаян? Малчин гэхээр л соёл боловсролоос хол байж болохгүй шүү дээ. Хэц буруу хойшоонч малчин болдоо. Малаан хайрлж байж сайн малчин болохоос биш үнтэй сайтай юм авч өглөө гэдэч нэг сайн малчин ч болчихгүй байх шүү. Тийм үү дээ юу? Өгөлгүй яах вэ? Модны аймгийн нийгмийн мал 5% өссөн байхад хорийн мал 30% өслөө гэвч ясны малчин малыг тэгж ялгаж маллахгүй шүү. Эний цан их юм бэ? Гэхдээ л малыг хайрлах хайр өөрийн гих сэтгэлд дутаад байгаа юм шүү дээ. Ийм сэтгэлийг хөгжим танзаар нөхөхгүй. Харин харвагаасан ишиг хурахтаа хутгалдаж унаг даахтай тоглож байж л тийм сэтгэлтэй болдгийг багаяа та өөр учир байгааг бас бодож үзэл дээ. Жирийн сурагч машин зохиодог болсон өнөө үед энэ залуучуудыг чинь яаж сургууль соёлгүй орхих юм бэ? Таны үеийн хний мал дагаж өссөн үе цаг нэг өөр. Энэ одоогийн залуучуудын амьдрал ах вэ? Хүсэл мөрөөдөл бас нэг өөр байна шүүд. Энэ л хөнгөн хөгжим бүжиг наадамгүйгээр залуучуудын амьдралыг төсөөл хийж аргагүй болж магадгүй.
Гэхдээ дарга мань малчит нь хаширжиж, мал нь өлчиржиж байж л өгөөд шимэн аривжин шүү дээ. Эрдэмтэд та нар махсуу ихтэй мал хийнэлвэц. Хийх шүү, ёжилжил байна уу? Ёжил охч юу байхад дээ. Тэр малч нь маниасан илүү партай байшинд байж, жорто хоол иддэг ямбатай мал байна биз дээ. Таны хатуу зөөлөн үгийг дуулалгүй яах дээ. Багаяа хоёулаа маргаан өндөрлөх үүдээ. Дараа маргах цаг олдно биз дээ. Та яваад харьчих чадах уу? Зүгээр хайр. Гэлтрүүлээд харьчих нь. Танаарч бас хөөрхөн зайтай шүү. Бай нөгөө элдмийн ажил чинь юу боллоо? Одоодон ихэрлэх нь удамшиж ил байна. Гурван ихэр, дөрвөн ихэр нэг нэг гарсан. Ер нь овоо шүү. Гайхмаар юм. Сайн хончил хэрэгтэй дээ. Яриа юу байх. Дэдгийг хүд ажгүй шүү. Одоо бид нэг төрлийн идэвхжүүлэгч хэлтэй гүний сивингээр тарьж туршиж байна. Юм болно байхаа. Багая. Оо. Их удамтай хонь өсөгдөг суур биш. Нэгдэл болчихвол мөн сайхна. Ёроо ёр. За баяртай. Баяртай. Таны би яач? Зүгээр ээ. Харин тэнгэр хангалт тэнхэрх гээд байна да. Би гараад өрхөө тэгшилчээд хоны өргөд иргээ. Сүрхий үтэн бороо орхололтой. Юутай ч гэсэн би нэг хувцас солиотгоё. Та санаа зовлтгүй аава. Ямаа үгэн ахтай амтан. Ямар ч гэсэн өмөр олоо зогсчих л ёстой. Энэ хэд ч яах вэ? Өөрийн гар дээр байгаа юм гайгүй байна. Нөгөө хитэн хурах юм нэшээ. Хариуцсан хончин байхад. Тэвэт хоёрыг л мал шүү. Энэ ширүүн бороонд хэдэн хургам нэр яасан бэл? Та одоо хур хургал гэх юм. Бараг том том төлөг болчихсон шүү дээ. Нилээл хатуухан гартаа хөөдөл олчих шиг болсон доо. Юу? Харин ч зөөлхөн сэтгэлтэй цайлхан залуу байгаа юм. Тийм гэж үү дээ. Өнгөн дооргийн зүгээ тоолчихсан чинь багаа намайг өөрөө залгах гээд. Хонч робот гэж байдаг болоо. Робот гэж юу гэдэг юм бэ? Төмөр хүм бороотой сэтэд хон дагуулаад тавьчихгүй юу? Оо, байдаг бол нэгдлийн даргат л байдаг ба. Хаанаас та?
Мархан сайн байцгаана уу? Сайн байцгаана. Сайн байцгаана. Амар яасан ороо ань юм бэлчээгээ. Гүүгээ барих гэсээр байгаа. Амжуудаг юм сан юм аа. Мэт бахал барилдчихсэн. Марлаа эсгэл юм уу мар болоо юу? Үгүй. Аавал барих гэдэг. Бага я таны би гайгүй үдээ. Бүр гайгүй шүү. Алив хүүхэд минь нааша суцгаа. Зүгээр зүгээр. Аав жаахан гайгүй шиг болохоор ажил төрөлгээд унах юм. Тийм үү? За чи хойд. Адууны салхи хэмэр сэргээдэг юм шүү дээ. Хүүхэ цай идэх аваад. За за. Гадаал салчихаас идэх. Бага я та сүн дээр гарчгаж. Яста мундаг магтсан байна лээ. Ашаа. Манай шагдар гайл бүтээл дуурилвүлээ. Намайг юу гэж магтдаг юм бол да? Тэр яж унагаарлаа. Энийг хараач. Гүмэн залтдаг хэрэг байх нэ. Хоёр юуруу соцлис дуралдаанаар жигүүрсэн ч гэх шиг тооцоотой үүрэг амлалтаа бийлүүлсэн ч гэх шиг хүмүүс сүнсгүй залдаг бармалдаг хүн чинь би үг нь худаг хашааны тухай илгээлтийн хүүхдийн тухайд бодсноо ярьсан юм шиг. Зөв зөв. Тата. Ооза. Гэмө яар сарева тасарчдаг байх шүү. Сайн байцгаана уу? Сайн, сайн байна уу хүм. Унаг уургал ийхэн санс юмсан. Аа. За. Манай маралч сайхан цай техникэр болох нэ. Миний охины цай чи. Ясны хөлс гарган шүү. Урд сэтгэл сайтай хүний цаг сайхан л байдаг гэдгсэндэ. Яста яста. Марцнаас илүү нугламтай хонь гэдэг чинь нуруу илүү гэсэн үг гэлээ. Тэглгүй яхав. 20 хоньны дундаас нэг хоньны мах илүү гац байгаа юм шүү дээ. Ашигтай мал шүү. Та нарын мэддэг нь л мах. Май чи нэг сан юм шүү. Чи ч бүр болхоон байжаа. Харин тийм ээ. Би өөрийнхөө мэдсэнийг өөрөө танимааргүй болчихсон байна. Их залдаг юм. Гэхдээ би хэзээ тэр социалист уралдаанаар жигүүрлэн далдчихна гэсэн юм бэ? Аа? Би ерөөс энэ бичгэн болдогч юм билүү гэж бодох юм даа. Манай шагдар гуй сайн. Сумын ханыг айми сонинд гаргаалгаа хүн дээ. Намзаскийн үнэн сонинд төртөл 2-3 биччихсэн байсан. Шагдар минь. Яахан нутрахтай байж үз. Одоо нутгийн нурууг та нар л түлшиг цаг боллоо шүү дээ. Таны биеийг асууж хэдэм юм өх гэж л тэмдэгтэй зам нээсэн. Гэлэл хаанч мэ. Ядарсан хэдэн хургандаа санаа зовоод болдог ба. Урчны вороонд ирж юу болж хонс юм бол. Би жигждэнд нэг очоод ирдэг ч юм билүү гэж бодох юм. Өөр хүн болж байгаа мал та эндээ санаа зовох та яах юм? Бие бодохгүй юу? Товлгүй яах вэ хүмүн? Малын буян заяа гомдон штэ. За бид ч гэсэн хөдөл. Ай бид тоотаа энэ байна уу гоё. Хой. Ч
чи яасан майддаггүй амтан бай. Би чамд юу гэж заглаа? Чи энэ мал ахар данчтэй. Энд чи зүр бадруулаад ах юу болсон юм? Сүр бодох юмгүй хэлэг нэ чи. Хөөе, тань хүн задах их байхгүй шүү. Чамд мал алах их вэ юу? Гута, уй багай. Чичгэ! Гучи гараад ирээч. Чим гихч аав нь яаж ийн ястаа өнгөлцөг агалчих шахлаа уулан том аваа байсан юмсан багая минь яаж ийн яав чихэл дөхлөө дөх үзье та таатик Үндейд үү? А ярха, ярха. За. Үчтэй гамсан. За, багая мэн. Хувцаа амус. Эмлэг тэвтүүлж эмчлэг шаардлагатай байна. Хонион яах вэ? Нэгдэл хонио мэднэ биз? Би ч хүнээ мэдээ. Метоо хонио чинь харалтсаж илвэг. Та хэвцэн дээр байлгүй. Тэр ярихгүй. Ганц төлөг газар төрс юм. Хэн хүнд ч өгөхгүй шүүх. Би таны амь насыг толгойгоор хариуцсан хүн шүү дээ баг юм. Ах нь хүнд балаг тарихгүй. Үхсэн ч гомдолгүйгээд гарын үсэг өгч хэлтээ. Та намайг цаас арааны хоохойдох хүн гэж бодоогүй биз дээ. Яалаа гэж, яалаа гэж. Таныг хэвтүүлэн ч, эмчлэн ч. Ах чин тийм амархан явчихгүй. Чи хараа үйдтээ. Ирж угаа цаг байна үхтэлж хаавайш. Марла. Гала төрчих, шприц усалгая. За, одоох. Тэрэй хэн. Амир өвтөх байх. Юу ч гэсэн танд эрчимтэй эмчилгээ хийнэ. Дэлгэр цагаа гэж цаанаал нэг өөрт. Зуны хонь усны үлээ хээсэн нүгэж. Бүргмүлээн бүл үзүүрээсэн намдрал. Уулын бүл ороэд гарах гэдэг амтэн. Ава, нөгөө гүзэн эддэг харх үзүүд хонь дагуулж гүүгээд болохгүй юм. Хунжирс чил байгаа би тэхэрг. Сайн байцгаана уу. Сайн. Оо, мэддэг ачаа. Аад минь муудад сандарлаа шүү. Эмч дамж ирэхээр нь бүр айчглаа шүү. Таны би чинь гайгүй юу? Хаа, чич гайгүй шүү. Нөгөө эмч үсгүй сая л яппо. Тэгсэ, саяхан явсан. Саахан унтаж хамарчаа. Маа ава. Аав дан хэрэггүй. Мэддэг ачаа дан. Гүйгүй хэрэггүй та өрөөд аавдаг та ид. Чи дохой натга идэч. Чил болсон хань хэдэн хүүхэд гэж аймаг олон тавиад л өөрөө хоосол явж байгаа үст. Өөрөө ирэхэд завдахгүй хоёр хүүгэл гүйлэх юм. Тэр хоёр ч их тустай шүү. Ава, хонь холдчихлоо. Би бэлчээртэн дохтооч. Тэгээд.
Таны царай зүс чинь бүр аваа байна шүү дээ. Манай хонь өнгө зүс тарга тэвэр гайгүй байгаа үст дээ. Оо, сайхан байна лээ, сайхан байна. За. Та би таярдхи таны хонь өгчөөд эмнэлэг бараад үл яасан юм дээ. Жилийн жил 10-20 төлийн бод хөдөлчихдөг улсад олны энэ хөрөнгийг өгчхөд юудаж хэвтэв. Би таярч малда хэдэн хүүхдээсээ дутааг үл хайртайсан та. Гэ тэгээд яагаад мал энэ даниад байна? Яруулч зовлон байна. За би явъя та. Өрхийг гомдооч юмда. Уулын халуунд халж, хүйтэнд хөрч бийж, өдий зэрэгтэй болгсон хэдэн хоньо. Итгэлтэй хүний хүртэл өгч юмс. Би зүгээр баава. Гайгүй хай. Хонь сайхан тогтов уу? Сайхан тогтлоо. Өл рүү гаргаад тогтоо очихлоо. Тэнд овоо ялааш юм бол бахтай. Болчтой. Миний охин шад бахын данг очноо та. Зан зангаа ус юм хоньон тэдний дөвдөг юм уу гэж бодож байна. Аа, тэгээд. Бус түүнийг бодвол энэ хэдий минь аяарын шүү байлгана байгаа. Тийм дээ. Миний охин эртхи явда. За. Өглөө нар дагуулад наашаан гарч ирсэн. Жин үдийн алдад хоёулаан сүүдэр дагуулад урууна. Тэгвэл хонь хорхомч баг ялаа аватганч татруу байдгийг. Марлма ирж явах шивдээ. Аа. Аа, тийм байна. Бая аав энэ бие гайгуугаад. Хүүе, сайн уу? Юрдөө уулзалтах цаг авахгүй. Сайн уу? Хонь сайхан тогтож байна уу? Сайхан. Солонго. Хүмүүс цаад хорсон ханьян басах. Аавынх нь би яаж вэ? Аавыг эмлэх тэвтгсэн. Хэвтэхгүй л гэж говь биз. Бараагүй тэхэл хөгшөндөө. Аав танаас өөр хүнд хонь өгөхгүй гэд болтгүй. Буурлын буйныг буцаах зэрэг аавынх. Гэхдээ марлан минь... А, бүр үхсэн ч хамаагүй гэж гарын үсгээ өхгүй. Ахан, танай хонийг авчихаж нэг л боломгүй санагдаад байх юм. Аав минь яана. Би аавыгаа асармаар байна. Та манай хонийг авчихалтай. Танай хонийг авчихлаа гэхэд бараагүй дээ. Шатуу сумын авраг болчиход одоо аймгийн аврагыг өөрийн хүчээр биш. Багаягийн буйнаар ахныг айдл төвөргийн бүүргээр нэг шуугаа дунана биз. За яах. Миний нэр төрч дүүрч гэж бодоод авчихъя. Би малчин хүн гэлээч буурлынхаа хаан чөрөхгүй. Буурлынхаа буйныг яруулчихул яа. Багшийнхаа голыг тэгж харлуулсан дарвал зөнгөөрөө явсан мэн дээр биз дээ. Гадаг үрж очсон ганц шавь шт. Хоёрдоо могоо их үзэгдэх болж борооших бах шүү. Хонион ойр өвтөр хариулж байгаарай. Зааа.
Бөөмбаяр багаяа минь өчигдөр бүтэн сөөдөр нэвтрүүлсэн юм. Өнөөдөр яг дахин нэвтрүүлдэг юм. Үгүй ч одоо хүүхэд шиг л мэн дуусч байдгүй. Энэ бас хөөргөн хүнэтэй чи. Хоторч шиг л. Аймгийн бүрэн сумнагдлын төгөрг бригадад шилмэл цуур хари утсан маллаж, төл боожуулах, мал өсгөх болон үйлдвэрлэлийн төлөвлөгөөг жил дараалан давуулан биелүүлсэн өвгөн ах багаяд болон түүний хайрт охин Марламад, барилгын дугаар ангийн байлдагч Шадвын Готов, айдууны мэнд хүргэснийг уламжлая. Багаяг иш. Миний нэрийг мэддэггүй юм байна. Янгаас доошгүй литрээр давуулж ирсний дотор энэ цуныхаа даргачгүй юм биз дээ. Авгайлгаар минь дууцаар байгаад дам гэдэг нэриймж марташ юм дээ. Тэм сайн хөө нөө моргашгүй халагдаад ирэх гэж байхад мохнон цобогоол төмөр дуулна. Хүн сайтай л хүү юм да. За, ажил хэцүүдлээ. Нөгөө хэдэн суурийн хэвлэл надад яваа. Эрд жооцог хаагч. Баяртай байгаая. Өнгөрөөч хэчээд. Оо, ихч. Биш миний дүү. За, хонь сайхан тогтож байна уу? Хорчгоод басч өгдөггүй. Гэрээ санаагүй биз? Өди том болсон юм чи яалаа. Миний дүү тэгээд малчин болж чадах нь уу? Бадам ихч намайг сайлан даваа гаршиж яах гэсэн. За. Харин телевизор байхгүй л тийм юм. Яг та мал үргэн гэд магнитофон чахуул. Яа даа гинэ. Наш. Миний төд дээл өмсөхгүй яасан. Энэ нэвтэх юм байд юм аа. Аха. Манас ур хороол болох уу? За яах нь вэ? Хороол болч хончин болоход олж илээ. Энд чи наа зах нь нэг л мэдхэд хамгийн балирдчихсан байх юм. Миний төд ийм байдалд чинь л харин хүн цэвэрч юм байвал тийм шүү дээ. Солонго. Хороолд очимаар байна. Хин хэнийг хэлэх дээ. Маа. Ундаа. Ядахта халуустай шүү дээ. За, сайн байцгаана уу? Сайн байна. Сайн байна уу? За, сайн. Машин ирэхээр нь юу уулсан юм бол гэж бодоод ирлээ л дээ. За, тэгээ сайхан зулсч байна уу? Сайхан, сайхан. Сайн явцгааж байна уу? Сайн явж байна. Сайн, сайн.
Аврахай хони ч арахгүй л өнгө тэмэн шүү. Аврахтаач биш, бэлчээртэй л байгаа байл. Би танахаар арах гэж явлаа л. Аа, за. Таал баг яг энэ хонийг авахаас өвгөөрэй гэж хүссэн юм аа. Нэгдлийн зөвлөж дэмцсэн. Малаан бодхоос биш хүнээ боддгүй гэж шүүмжилүүлээд байгаа. Шүүмжилдэг нь миний зөв тийм бити. Бараг. Харин авгаа ганц захирч чадахгүй намаа ганц захирах гэж юм биш үстэ. Эхнэр бол миний мэдлэг. А эмч бол улсын албан хаагч шүү дээ. За дараа нь тоглосон юм тоглосон. Аль та шатууга? А чихэр хэдлээ зү дээ. Яах вэ? Цоны дэлгэр цагт нутгийн чулуу гурван эргүүлнэ гээд өвлийн хүйтэнд болохоор дундаг дэш дулаан хэвтэргээд зүтгээд байж болно. Ох хөксүүл мэдээх. Зүтгэд сурсуулс. Энэ залуус хэзээ ажил сурах вэ? Манай солонго сурдгүй юу? Солонго маань одоо хондоо хэд хонь зүсэлч хэд өнгөхгүй л байна. А гэхдээ сурлгүй яах. Багаас аавыг дагаж хот хүрээ гэж яваад малаас их төсөрсөн үнтэй. Аав ээж хоёр хүүхдийг дэндүү дураар нь тавиад эвдчих юм. Сургууль номдч сурч чаддгүй, ажил мэрэгжилгүй ийм хүн болгочихлоо. Бололгүйтэй. Малчин болтолч зай байна. Тэгээд манай энэ үншиг залууст шилмэл суурь өгөх гэж үү? Багаягийн хон чинь илүү нугламтай. Хүн бүр харж хайрлаж байгаа сүрэг шүү дээ. Дараг нь тех тусмаа өгөх хэрэгтэй. Сор болсон малан өхлөөр эднүүс чинь нэгийг бодох учиртай юм байгаа үстэ. Хүн ер нь итгэж найдах гэдэг тун чухал юм шүү. Хин хоньын авах нь хамаа алга. Ямар ч байсан баг яг хурдан эмчилгээ болохгүй. Манай энэ солонго шиг хөөхтөд гэв гэнэх нэгдл нийгмийн тэрх хөрөнгийг өгч хүл хичээж ярмайх нь арай л ондоо болно доо. Маргааш баг яа тэгээд юу гэж хэлэх вэ? Аава, та яагаад босчихов? Би нэг л хонгон. За тэгээд шадуу ах чинь юу гэж байна да? Аа. Ахгүй гинэ. Тагна. Шадуу хашир хүн. Хүүдээ нэг мөсөн өгөх гэж байхгүй юу? Готов хүү, ТВ-т хоёр дараажвар мэнд дамж усаа. Намайг өвгөн ах багяа гэд. Чамайг түүний хайрт охин марлмаа гэж бүр нэр зааж хэлсэн шүү. Өө, тийм үү? За би... Хүй, багыя босоо суучгач. Сайн байна уу? Сайн байна уу? Сайн, сайн байцгаа нь уу? За, аль? Би бүр овоо шүү. Та чвэрг ялалцаж байна. Бөөм баяраа, дарга мэн. Готов хүү охин бэт хоёрт айдууны мэнд дамжуулаад. За, сэтгэл дагаадж тэр юм уу? Би бүр хонгороод явчихлаа. Эмтэрэгэр эдгэрдгүү өвчин айдуугар нэг эдгэх хэлээд яах. Ийм тэнгэртэй хүү ирэх гэж байхад чинь юу юуны тухан төрлөгвөл хонион хөндөгс хотон харлуулаач яах вэ? Алив хөөхэд наашаа суцаав. Хоёулаа маргаан өргөлжлүүлээ. Ойр холын улсын ярих нь өвстэй газраан бол урсгүй. Худагтай газраан хамар хатах юм байхгүй. Ер нь л хэцүү тхэн гэсэн яриа бүр их боллоод. Манай энэ дэгүүл яах? Устай болоод мэдэхгүй байна шүү дээ. Усчуулахын да залуучуудын хорооллынхан тусалж төгөргийн хонхрыг усчулж эхэлсэн дээ. Зөв дөө. Тэнд чи юу ургадаг гэж санана? Ёстой эрдэн ургадаг хонхор. Яг л манай энэ тэг шиг шүү дээ. Төрөө тань загнаоснаас хойш манай энэ нүд овоо нээгдсэн шүү. За би таны даралтыг нэг үзээх юм.
Огшин ховоо хинээч гэсэн үг дуулахад илүү төгхвэй. Мал малгааны тухай беднаас асуухад гэмгүй л юм шүү. Шатав бол сайн мэдэн да. Илгээлтийн зэтэс бас асууж лавлах юм гарах юм. Илгээлтийн эзэд илгээлтийн эзэдлэх юм. Эд одоохондоо юу мэдэхэд. Эд эднэр ч юм малдаж тун төсөө байна шүү. Юмыг ер нь тэгээд аргалчих л гэж бодох юм. Хүн ер нь тэгээд юмыг нэг зэрэг тэгж сурчихгүй шүү дээ. Сайн туслах хэрэгтэй. Ёстой доо. Сонноос залуучуудын хороололдон сууц барьж байгаа. Маа, наа дахиад л би үглэе. 10 төгссөн хүүхдүүд мал дэлгэхтэй болохч цараагүй дэгэ. Малчин болох хүүхдийг багаас нь малын дэргэд гаргах нь үлзийтэй юм да. Манай охиныг харахгүй юу? Юу гэлээ? Энд л 10 төгсвөл юу? Тагна. Эчнээгээр төгсөн. Мал дээр гараад сурч болчихлвэн шүү дээ. Бололгүй яах. Багаасаа мал дагсан метрийн тэр хоёр ворыг харж ил байгаар. Шаггүй малчид болно да. Хэвлөөн гэдэг нь? Миний шавнар шүү дээ. Аймэд мэнд байвал би энэ хоёртойгон энэ өвлийг давхад овоо юм ухаар болно. Пүнзэнд биш хөдөөхөр хонь хургалуулахын учрыг мэдүүлнэ. Малыг өлчирчүүлэх нь л мөн байгаа. Ялхаймтад чинь хатгаа авчих байлгүй. Англиэгэд миний хурга хорогдож байгаа хүмүү. Бууцы сэр байтал малын яс муудна. Ич их өглөндөө дэндэд минь. Та хоньяа гээд өөрийгөө мартчихын. Эмдэг хэвтэлгүй болохгүй шүү. Өвгөн ах нь одоо алцахгүй. Готвыган гэрхээр өөрөө ол тавиад хүрнэ. Манай солонго марал туслаа дэндэ минь дээ байж байг. Та ер нь хэтээт. Тэр готгонсон охин цэгсэн хотантай хүндэг шүү. Гэхдээ шадуу хашир хүн байна гэ малын дөртөө болгож өгнө хаа. Тэгвэл ч гялайлаа шүү. Багая та бие бодлого болохгүй. Ямар ч байсан би одоогоор хэтэхгүй. Зам дорхигдсан эргүү төлөв мал болно гэхэд мөн хэцүү амтан байж үлээ. Тэгээ чи тэрийг имчилнэ гэхэд хэцүү хэл санагдчихэж үлээ. Би аргагүй эрхэндэл оролцсон болохоос биш. Эдгээсээ эзнэн энэ төргүй юм шүүд. Илүү нугламтай хонь цөөхөн байсан нь суур болгож өсгсөн гэвэл. Тийм ээ. Тэр төлөг нь илүү нугламтай байснаас л санаа сэтгсэн хэрэг байх. Боёнтэй өгшин шүү. Өвчин их газар авч тэ хөрхий. Чи ажигласангүй юу? Ярьсан бүхэн нэг л гэрээс захиас шиг. Хоньийг навхан алгаа. Эрүү өвдөг нь ийсэн хөвчтөл өчнөө олон хонь хариулж байна шүү. Саяын бороноор ажаагийн хоньийг алдчихсан гэж үнэн үү? Үнээр барах уу? Харин ашгүй замд нь хүн тааралдаж тогтоосон байна л. Түүнээс биш хоёр хөгшнөөр ямар төдий хонь төлөвлөлт юм шүү. Сайн байна уу миний дүү? Сайн сайн байна уу. Таны унаач бүр унаа болжээ. Нэг дэлхийн өгдрөөс басгсан гэхэргүй байгаа биз? Та чимхнаар юм хийчих юм аа да. Намайг дөгөөч ямаа. Тэр шинэ гэрээ барилцах чинь бороотой. Юу, барилцах нь нэрчээд байгаа юм шүү. За, чивтгий зөлөгтөөд бай. Сонноос аавын чинь тухай бүр том юм бичиж байгаа. Одоо бас аавыг уурлуулах нь. Эртхөө очиж зураг дарна. Шинэ гэрийн зураг авна. Хөөх, гоё аппараттай болчих. Нэг дэл өгсөн. За би одоо явъя да. Зургийг чинь авч өгнө. За тэгээрэй.
тийм болчимгүй юм хэлвээ. Миний толгойд хаана нэг бодол байв. Барих хүний нэр ч гэсэн юм шүү. Энд дараа тэгш юм уу да? Энд барих уу да? А? Энд барих уу? За тэгье. Ой, Гамбатаа, Гансүхэй, Ганхуйга. Та нар энэ гэр бараанаас зөөлцөж. За тэр харав уу? Бараг үтэ. Өдий цагийн малын бэлчээр бас гараад ирэхээр хоргол нь юм болтгий. Энэ нэг мотоциклтэй үерлээ. Аа, шага шипте. Миний хөө явс игэр. Ой чи хөө. Наад бутг нь алцлаа. Ухаа, итгэе чи. Аа, тэгээ. Эш. Тосол чи дөрөө юм бах та. Эш. Сайн байна уу марлаа. 1080 хоногоос 60 хоног үлдлээ. Одоо ч юу байх вэ? Нэг мэдгэл тавхад очино. Загтал номер 29. Сайн байна уу найз минь? Чамаас захиа аваад их баярлалаа. Багаягийн би муудлаа гэж шагдарга надад захилгаа ирүүлсэн. Чөлөө аваад очтгийн даван дээр зүгээр боллоо гэж захилгаа ирлээ. Одоо ч барыг захиа бичилдэггүй үсттэй. Баяртай. Заа дөх хай. Хошлонгоон чангалаа. За тэгье. Заа дөх. Барай. Нэг хоёрын гурван. Бацлуу. Бацаа. Айда. Хошлон чанга байвал гэр цэнцгэр сайхан харагддаг шүү дээ. Сайхан таарч дээ. Гэрээд жаджиргалтай явна. Зургийн нэв юу байц. Алуу хоошо. Хөөх. Тааж гарч ичээ. Зиний төс дээ. Нэг л өгсөн. Шагдар. Зураг сайхан гарна нэ. Сайхан гарахгүй яах юм бэ? Хөсгөө татчих уу? Солонго өөрөө татнаа. Солонго. Миний охин хөсгөө тат. За. Өвчин чинь яаж яна хөөе? Өвчин тэтэлж байхгүй юу? Энэ мө ямби гара мөн гайхуулах нэ. Хог дээрээс босгочоод уу? Худалдаад авчихсан юм шиг. Чи болч дэлгүүрээс аваад хог дээр хайхаад мэднэ. Цаад чинь та нарын хайсныг эд болгодог хүн шүү. За чи тоо. Сүйд уландоо шадуу ёстой хүний алдаж чонуулж юугни солон өөрөө татаг гинэ яй давайц очиж хэлэх үү
13 цагдаа минутаас улсын говьяа төлөвлөлтөнд бандарчин хэлсэн. 13 цагдаа минутаас дэлгэцний микрофон. Зохиолч Дашкингийн 3-8-9 үргэлжлэв. 13 цагдаа минутаас... Бор халдсан хоньны хөл яагаад оголчихсан юм бол? Туурайныхан салгонд чулуу орчихсан байна лээ. Маа хүмэн. Юу юм бэ аваа? Давстай шартус. Морныхон чихэн тэгээр. Эмэлийн хэдийч явсан морны нуруу авдаггүй юм. Заад. Марла, аавынхан гоёлын дээллийг гаргач хараа. Хол ойроос хүн ирж магадгүй. Аав нь гоёхгүй л болохгүй штэ. Тэгээд. 17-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 17
хаал итэрчгээ юу дээ. Уран сэгтэж яах. Өвлийн хүйтэн дүүлэх хэцүүдэн дай хөрхи. Сайхан тогтож байна уу марлагч ээ? Сайхан тогтож байна. Та ямаа гэж хэе юу? Яач вэ? Нэг газар эргэлдээд л. Үгүй ээ, одоохондоо гээс юм алгатаа миний дүү. Аа. Би тэр таныг эмгээ гэж гис юм уу л гэж бодсон. Үгүй ээ. Их ч н орох байх газар л олж ядчих юм да. Аавыг имлэг тэтгүүлэх гэсэн. Одоохондоо хоний навхан олдтгүй. Их ч нүгэн аавыгаа бүц хэлмөр л байна. Та хоёр гүйс ахуулт лэгчдэг хамт байл да. Миний буралдаг амир бүлгсэн шүү. Авамир болох уу хаа? Би том болоод сансрын нэсгчл болно үст тий. Үгүй ээ, би хончин болно. Багаа намайг баг ангаас хонь дагуулна гэсэн юм чинь. Муу дугуй ч нь эвдэрчхэе юу? Дугуй эвдэрхэж яах вэ? Засчихж болно. Энэ шадав бүр засал авахааргүй эвдэрч гүйцэж. Таны хоныг аваагүй ч нь бүр нохоо санаасных байж гээч. Шадав авахгүй гээгүй юм. Бээл готовтоогүй гэсэн. Таны хоныг авчихвал ажил нэмэгдээд улсын авраг бол хөг өнгөрнө гэж бодоод цааргалсан байх нь. Шадав тийм хүн биш шүү. Би бүр дотор нь усан юм шиг мэдэж байна. Таны хоны готомд цөгөөлөхгүй дээ. Дэнд өдөргийн дүүгээ бидэрч. Авчралгүй яах вэ? Шадвыг дагсан хүм малчил л болно. За одоо юу л болдоо? Даргад болохло зэрэг малчин болгож өгнө гэчихэд далд бодол нь готомд авч өгсөн атай гэр төхөрцсөн. Ийм арилсан дотор та юм тингэж байх уу? Сайн байна уу шагаха? О сайн уу марлаа? За алим энэ дүү ганц хөтөшн тавьчих. Охин минь, гүүгээ саачих уу? Тэглээ. Аа. За миний хоёр дуу одоо ингэж хайртай. Их ч нааруула тавья. Хоньон огсон өгөөгүй охин бит хоёр одоо алцахгүй. Шагдар минь эр хүн шиг л явж хөвц. Хоёрын хооронд улгүй юмар битгий хөөцөлдөж бай. За тийм байдаг байж. Оо та явлаа юу? Явлаа. Маань хэвэл яв.
санаагаар унахгүй шүү хөмөрлөө. Ава, толгой чинь халаагүй биз? Юу байр? Ава, манай хон олон ч болчихсон юм шиг. Хот дүрэл. Хон таргалахаараа тэгдэв. Нэг хон, хоёр хонны зайнд хэвтэн шүү дээ. Та жаалах хэвтэхгүй яа? Би гайгүй байна дээ. Та нэг л юм бодоод ах шиг. Шагдрах танд юм яриа юу? Гүйгүй. Чамд тэгж бодогдоо гэдэг шагдар юм хэлээгүй. За, хүмүн гэрте орхи. Цэргээ хүүхдүүч ирж байдаг. Гэртээ боллоо. Одоо тэгээд ундахгүй гэргийтэй болох юм байгаа үсттэй аа. Санаад байна. Араачор хөөхөн оролдоод заа чи болдоо. Чи тэр харж гинөө. Тэднийхээр ороод гарах уу? Чи эхлээд гэртээ бүүхөө. Гэрийн нарийн өрлөг өгч гсэн ирэх байлгүй дээ заадуул чинь. За за. Отуу ороо танаар очино. Нэр очиш шүү. Таны ирдэг тун сайн бол. Намайг нэгдлийн зөвлөлд наашин явуулла. Аа. Дараа минь. Энэ үхэн дэлгэхэд би готвигоо эхлээд сургууль сая лимөрөөлгсөн ат. Та өөрөө малчин хүн утам залгуулсан дээргүй юу? Хөдөлмөрийн баатрууд чинь хүүхдүүдэд дандаа дэрэгдээ авсан байх юм. Йоо. Заад миний баатар болдог. Готуй малчин болдогч зангууны үлгэрээ. Нэтвих маана таван хүүхэдтэй. Зарим нь малчин болно үз. Би ч ганц хүүгээ баараагүй. Өрхий да. Солонго маана бүсгүй амтын. Би яндаас малчин болчихвол хүний гар харахгүйсэн дэ. Харин тийм ээ. Таалны хүний гар харахааргүй хүн болгоод өгч үз. Нэгэн ч гэсэн ажлын дүртэй болчихвол аятай юу да. Гэхдээ дараа минь би готвигоо хөдөөнөөс хөнд ирүүлэхгүй л дээ. Баараагүй зоо техник ч юм уу мал юм ч болгосон ат. Отооны хүүхдүүд сүрхий болчих шүү. Та энийг унш та. Би гараад ирье. Дарга явчих уу? Үгүй ха. Байлдагч готвийн авсан бүтээлч үүрэг. Юу?
Бүгд найрамд Монгол Ард Улсын Хөдөлмөрийн Баатар Намхай Нямбүгийн туршлагаар ажиллаж 15 жилд нэгдэлтэй Төмөн Цагаан хонь төлөөрн өсгөж өгөн. Юу юу гинэ? Энэ хүүч хэнт ороод татчихв? Гэм бодлогогүй юм хийдэг хүүхдээ. Ядаж эцгийгэн бараадахгүй те. Бага ягийн хоньыг авчихвал чи өдөрт алдхаас өнгөрнө. Өнөө ярьснараа. Энэ үгнээс гардаг охинтой суулгаад хаяндаа авч явбал ямар вэ? Яадаг бол задах чинь. Энэ годгор охин хөдөө идэшихгүй бах. Дэндийн нөмөр нөөлөг алстаа хүүд минь хэрэг болж мэднэ. За. Даргаараа яваач үгүй ч үү дээ. Үсэй, та нарт айрэг үлтэж байна. Айрэг үлтэж байна. Тайшан дамжилч. Айрэг үлтэж байна. Тэгвэл би очиж зоолгоё даа. Гэрийнхэн айрнаас явна гэдэг чи өгсөн. Маргааш очиж зоолгочихгүй юу? Тань над юмнаас идж байгаа. Алив чимээгүй дараг хэлэх гэж байна. За. Сумын аварга, шатуугийн хүү готов, удам залгаж малчин болохоор үүрэг амлалт авч байгаад бид бүхэн үнэн хүү их баяртай байна. Отвийн энэ сайхан санаачлагыг нэгдлийн зөвлөлд бүрэн дүүрэн дэмжиж, энэ жил цэрэгээ салагдсан залуусаар хончтын гавшгаа баригаад байгуулахар шийдвэрлсэн. Ингээд залуу хончтынхаа анхны хөрөнгө болгож, энэ телевизрийг цахилгаан моторын хамт бэлэглэж байна. Моторын араа оруулж ирж амьдсэнгүй. За бүгдээ уулсгаа. Алио, айргнаас хийгээ. Бүх эвч нээш нэгчхи. Мэ, айрг уулсгаа. Аварга, готов мэй. Би ингээд явъя. Замдаа багаа ягихаар орж эм хөргөх. Энэ хч нэг манд дуудлан явчихсан. Бас хэн сандар гатах буурал дэйтэ хариугүй баха. Яа мэнийг дарахыг гаргачаа. Хорон дон танай архинаас уухгүй дээ. Өөр их архиг уу. Задруу чангалчихлаа. Үлдсэний дагаа яа да. Амсуулна. Баяртай. Баяртай. Баяртай.
Сая явж ирсэн үү? Сая явж ирсэн. За хүмүн хүн хэзээч хаанач хүн шиг явах учиртай юм шүү. Оо шаага та чи юм юм дамжих юм аа. Тэхгүй яах юм? Нэг дэлхийн дарга намайг хэлэхдээ чи 3 хүний ажил хийж байна. Гараа жавтайгаа бол ухуулагч, аппараттайгаа бол сургуулжлагч, ийжтэйгээ бол зарлаг гэсэн юм чинь. Тэхэд зарим нь ганц хүний ажилаа хийж чадахгүй байж бас алдар хүнд гордогсон атай. Чи хэнийг дайруулж хэлээд вэ? Хэн төрөл дугарсан хүнийг чамайг мэдв үү? Чи яагаад бага ягийн хүнийг аваагүй юм? Чи аврагатна гэж айсан шүү дээ. Би чиний тухай ганц ч мөр мэддэг сонинд бичээгүй мэн ёстой. Чи их согтсон байна шүү шага. А би согтож, чи шогтож мэдв үү? Чи хаана ингэж залчихав? За чи бол. Төрсөн дүгээ зарж үз аваргуулчихад одоо юуг нь гав ярахад байгаа юм ба? За за чи зүгээр байж чадахгүй юм бол нойтэсхий дунтнаа да. Энийг хараач хөөе, үнүү гэлээ гэж чи намайг нойтэсхий боохно. Гайгүй байлгүй. 400 хоньо яа гэж байж. Ихэр удамтай илүү малгатай 500 хонь малж чадахгүй чи үнэн сүдэ үнэн. Аа. Готво чи энийг мэд. Таатаа барьж болов уу? Ганц нэг юм өргөн хөөр нүдээ. Бүсгэн яах гээд мэд таа. Хөөш хөөш. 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 Ямар таны гүжирдсэн биш үү? Бид нэс таныг дэмжихээр л нэг болсон. Үхэж өргөцөн төлөөч нь хүртэл нэр дээрээ бичүүлж байсан. Одоо боли ах минь ороодсон ч гэсэн үнний мөрийнхөө. Аавч танихтаа болжээ. Чиний эцэг чинь хүн биш болсон. Танихгүй байдаг чинь зөв. Одоо бүр хүний хайр сэтгэлээр тоглох нэ. Солонгоо миний дүйн төглөө мөн битгий оролцоорой. Яв яв. Яарэч. Бали мэтэн минь готгийн хаяг л бараад. Ингиж байгаа ч байгаа шүү. Төрс ахыгаа ингэж хэлдэг хүн бас байдгаа. Өдөө олон жил өвөртөө өргөж, хажуудаа халамжилж явсан л буруу болж тээ. Ямар муухай юм бэ? Ястай амир юм аа. Өдрийн наранд хорчоод олигтой идэж чадаагүй юм. Үдшийн сэрүүнд хэд тазаад авг. Тэгээд ч надад чамтай ярих юм байна. Аав нь сумын хошаа аваргуулсан та. Хичнээ хэлдэг юм бит. Энэ жил аймгийн аваргуулчих санаат. Гадралж байна. Би аваргууллооч насны чэйжинд гарсан надад ямар хүртэл байх. Харин залуу зандан та нартал нөмөр нөлөө болох бах. Сайн эцгийн нэрийг 3 худалдаж иддэг гэсэн үгтэй юм шүү. Аав нь хүүгээсээ юу нөх дээ. Багаягийн шилмэл омгийн хонийг авчих бол энэ тухай саналдаг. Малгай шаардагдах хэцүүл мал да. Аава. Шагдруган хэлдэг үн нөө. Миний хүү үүрэг амлалт авахасан өмнө ээж авдаа дуулах нь яс юм. Багаягийн хонийг авбалч сайн нэр дуулахгүй л бах. Би айрамд хатуу хэцүүгээс хаширч яваагүй юм шүү дээ аав минь. Цэргийн хүний хаяг чинь хайрцаг мэрцэг гээд хэцүү байдаг гэсэн. Чи зэрхээ бичин шүү. Бичлгүй яхав те. Өгн аав юм би гайгуулч. Бид хоёр юу алцхав те. Тийм дээ. Аав унтчихаа юу та.
Тийм байна. Би одоо. Маа энийг ууч. Юу вэ? Зүгээрээ ууч. Айхгүй штэ. Яг юм бэ? Чи чинь цэрэгт явах гэж байгаа эр хүн биз дээ? Болио. Аавас айж байна. Чи өмсөд үзтээ? Чи хэзээ ичгэ? Зайл. Айли, би шидээс нь аваадах. За. За би нэгээр өгөтгөө. Урд хормогийн унаг даг гисгийг, хойд хормогийн хонь хураг гисгийг. Энэ жил чишчүү, эрхчил торг өмсөөрэй. Ү... Энэ юу? Чихэр. Биш ээ. Үзэв. Биш ээ. Тэгвэл үү? Тэгвэл бөгч. Ү... Чи ерөөсөө таахгүй юм байна. Ө... Азы исэн ч юлоо. Хоёла хувааж ах уу? Үлгэр шиг. Яг юм. Чи өөр үлгэрт итгэж өссөн биз дээ. Харин тавын хин нах уу? Өрхийн тэргүүлэгч болохороо би авъя. За мэ. Энц мала метавахын нэр дээр бичсэн юм уу? Аав нь хүүгэн сайн сайхан ябал бараагүй баярлал. Миний хүү аавынхаа хаяг бараадсан үлцэтэй өвстэй. Өгсөн мала метавахын нэр дээр бичвэрдэг үнэн үү? Одоо чи өрх гэр толгойлох болж. Энэ солон гаднаан хөнгөн шингэн ч гэсэн дотор нь цагаан цайлган хүн. Энэ охинтой суучих бол дэндвийн нөмөр нөлөг өнөө эсэхэд хэтэн чамд хэрэг болох байх. Ийм л байна. Явж унт. Бүр иймдээ тулсан бэ? Хаа унтах? Энд үү? Чи гэр барьж өгөөд байхад гэрт унтахгүй хаа унтах гэсэн юм? Ёстой бүхнийг ёсоор нь хийлээ. Энэс илүү яалах гэсэн юм бэ чи? Миний охин одоо унттаа ядарсан байх. Солонго. Чиний хэлдгээр энэ бүхчүчгийг төгсгэй. Чи намайг ойлгоорой. Чи дэндүү итгэмтгий цагаанаас сууж дандаа л алдаж явах юм. Ямар хөөхт биш дээ. Аав ээж чинь охин минь хүү минь гэдл хошууд эсэд байхаар нь чамаг аав ээжтэй хилээд аав ээж чи ингэж байгаа юм байх гэж битүү гордож чамаг хүлээсэн юм. Чи миний чамд хайрдаг мэдэн штэ. Чи яв Марлмата оч. Тэр чамаг надаас дутуугүй харж байгаа адилхан бүсгүй юм чинь. Хүн өөрийнхөө хувь тавилан өөрөө л хариуцах хэрэгтэй юм шиг те. Чи яв яв.
Та яава? Цаавын... Тэгүй... Тэгүй арайан миний ох... Тэгүй... Таны царай ямар хача харагдва? Нэ зүгүй дээ... Би юрүсу... Маралма... Миний ох... Маралма... Чи... Охон хүн өөрө очидгүй юм шиг... Энэ хэд хоны чинь өртөө тууч хэлдаа. Шатуу намну, готуу намну, би раавыг асах. Marta!